За сайн бацхан уу, энтерпренеруудаа, стартапуудаа, хүмүүсээ, бизнесмэнүүдээ, тэгээ бүгдэрэнд нь нөхөө сайхан өдрийн мэндийг хүргэе. Пүрүсүр юм байна. Ингээд старт компани аль биесний эрхтэйгээр зохион байгуулдаг стартап Grind Улаанбаатар арга хэмжээний маань 5 сарын 2-р дугаар маань эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээ 5 сард бид нар 2 дугаар хийж байгаа. Эхний дугаар маань аль хэдийн болцгосон 5 сар эхлэхэр болсон бол одоо 2-р дугаараа би зочинтойгоо эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд Алдарт Ubicab стартапын гүйцэтгэх захирал Отхон Бат маань миний урилгыг аваад хөрөлцөж ирсэн байна. Тэгээд өнөөдөр Отхон Баяр маань ирсэн байна. Дандаа би Отхоог нэрээ андуураад өгдөө. Тэгээд өнөөдөр сайхан Отхоо бүгдээ grindly те шахи, шүүсэн шахи юмнуудыг олж мэдээ, энэ тэнд яриагүй юмнуудыг бас яриулъя гэж бодож чинь. Тэгээд өнөөдөр бүх хүмүүстээ баярлалаа, шеэрлэрээ, лайк дараарай те. Тэгээд асуултууд байх юм бол мэдээж үлдээгээрээ энэ хөө бичлэгний дараа нь манай Отхоо маань бас бичлэгээ үтсчээд асуултанд хариулах юмнууд бас үгүйсэхгүй, хариулахыг бас үгүйсэхгүй маа. Тэгээд бүгдээрээ бичлэг эхэлцгээе. За сайн байна Отхоо. Сайн явж ирвөө. Тэгээд зөндөө олон мод тарьсан гэсэн сорогтой те. Бурхан багшийн дүүсэн өдөр гэдэг мод. Тэгэхээр хоёлаа шууд асуултууд руугаа ороод яриад явчихье. Ubicab-ыг бол хүмүүс мэдээж тодорхой хэмжээнд мэдж байгаа. Стартап, стартап нь стартап. За тэгээ сүүлд захирлаар орж ирсэн тийм үү? А үүсгэн байгуулагч гэж явж байгаа юу гээ одоо үгүй юу? Тийм үүсгэн байгуулагч. Үүсгэн байгуулагч. Хамтран үүсгэн байгуулагч үүсгэх захирал гэж явж байгаа тийм. А тэгээд илүү бизнес талаа бас авч яддаг байгаа. За бид нар бас нэг 2-3 зөндөө олон ярилцлага хийжсэн. Тэгэхээр энэ хамгийн ихний асуулт нь энэ стартапын ертөнц рүү хизээ орж ирсэн бай. Тэгэхээр бас энийг яринга бас ер нь яг ч өөрөө хаанаас яг гараагаа бас эхлээд явбаа гэдгийг яриад явал зүгээр ах гэж бодож байна. Стартап. Одоо нам арилжаа гэлэх юм уу? Одоо тэр бизнес нэг бүтээгдэхүүн. За илүү технологийн бизнес рүү гэх юм уу? Тэгэхээр шиг технологи юм да. Хамгийн анх 10 жил өмнө монтаж хийсэн. Аан за. Өсөгчдийн монтаж хийгээд тэр үедээ нэг Digital Ice гэдэг компани байгуулад. Тэгэл тэр үедээ л юм захим технологи. Digital гэдэг нь тэр миний хэрглэжсэн камер Digital. Ямар Digital л нэг Olympus юм. Digital юу гэх нэртэйсэн. Тэгэл Digital Ice гэдэг өнөөдөр нардаг гэл. Тэгээд ихсэн. Тэгээд тэр компани яг ба монтаж нэг удаа хийж зорилготой тийм нэртэй компани байгуулалал явсан. Монтаж хийх чинь нэг бас хов хүн яваадсан очих компани гэ нэрээ үстэй очих юм чи өөр байсан байхгүй. Тэгээд явсан дээр нөх удаагүй нэг 2 удаагийн төгсөлтийн монтаж хийж үдчихсэн 10 жил тахтай эхлээд нэг төр курс. Тэгээд дараа нь Монголд нөгөө вебүүд гарч ирээд мэдээний news цэгийн мэн гэдэг news цэгийн мэний үсгэн байгууллагч Амундра энэ чинь бол домон мэт сонсогдож байхгүй нэ одоо гитэмс төгссөн залуу гэдэг анх дард ирэхийг баг ингээтэй очиод амар том юм мөнгө ирчээс багтэй ирчээсэн тэгэл том групп компани төсөл танилцуулж исэн. Тэгээ одоо энэ залууч ингээл одоо спорт машин унаа явдаг тийм ийм залуу болсон гэхээр энэ мэдээний сайт юм бол тийм баг гэдэг. Тэгээ домен нэг хэсэг хүмүүс нэг амар шуурдаг гэсэн хэрэгтэй юм уу? Яг нь дүнгийн нэг хэлж исэн тийм баг бүх домен цул исэн шүү дээ цул адилхан. Тэгэл баг компанийн доменыг төрүүлж авчиад компанид нь залдаг тийм. Тэгээд Focus News гэдэг домен аваад тэгээд нэг вебсайт хийх гээл явсан. Тэгээд янз янз юм гарахгүй гэсэн чинь одоо дуурай гадаа шүү Амундрыг дуурах гэдэг. News чиг юм ээ нэг их гэдэг юм яах гэдэг. Focus News хийнэ гээд тэгээд явсан чинь нэг хүн дээр очихоор нэг баг дээр очихоор 500 мянга гээд. Нөгөөх нь тэр үчинээ New Media Marketing Agency гэдэг дөнгөж гарч ирсэн. Бүүм аа. Мендерш. Бүүм тийм мендерш гэдэг чинь юу 60 хэдэн девелопертай технологийн компани байна гэж хараад ийцтэй гэхэд очиулцаад би ингээ мэдээний сайт хийх гэсэн хэд болох гэсэн чинь 15 сая гэдэг хэрэг тухайг 15 нэг нь 500 гэдэг хэрэг энэ чинь яг 15 сая гэдэг. Тэгээ баг тэр уулзалтаас гараад шууд зорилго өөрчлөгдсөн. Тэнгүүд нь. Гэхдээ энэ чинь яг дундын хөдөлгөөн гэж болох юм тийм. Үнэхээр сайн үйлчлэхээ сошиал медиа зэдийг нь хөгжүүлж өгдөг юм уу гэдэг. Тухайн чинь баг том корпорацууд төрөл Facebook пэйж байсан юм шүү. Яг тэр үед тэгээ тэр үчийн юм медиа маркетинг гэсэн чинь вебсайттай сошиал медиаг нь холбож өгдөг юм гэдэг. Яг хоо ийм зүгээр вебсайт нөгөө зорилго нь өөрчлөгдөв веб хийдэг компани тоолыг гэдэг. Тэгээ Digital Ice гэж компаниг 11 онд яг тэр чинь нэрийн утсан юм шиг байна. Нөгөө монтаж зантаа шийдэг байх та. Тэгээ яг 11 онд бүртгүүлээл яг вебсайт хийдэг компани боллоо. Тэгээл нэгэн захиалга авал энэ тэнд очил компаниудын танилцуулга вебсайт хийдэг гэдэг чинь лендинг пейж мэж тий. Тэр үчийн бизнес юм шүү дээ. Application гэж мэдэхгүй шүү дээ.
вебсайттай байх ёстой юм байна гэж компаниуд ойлгож эхлэв. А нөгөө компаниуд нь том 10 хэдэн сая нэгтдэг те. Зарим нь 500 өнгөтэн дундын хувьбар гаргаж ирэл. Тэгээд бараг 200 гол бай пис мэт чинь манай. Тэгвэл. Тэгээд тэр үед нэг багаа бас цуглуулах та гоё. Китемсийн нэг багш нараас л юм хүн авъя гээл. Бас нэг найзаараа дамжуулаад одоо хөл бэдэм шиг боржаа ингээд нэг багш үүдэг гэн. Одоо сүлд та надад хүн олбож гисэн танихгүй л байлээ. Олон хүн олжсэн баг те. Тэгээд би нэг ангийн нэг бараг 5-6 төгсх ангийн залуучууд ингээд хаваал. Тэгэл анхны захиалгаа 6 сар хийж гэсэн үү би. Тэгж явчихлаа. Нилийн одоо зээсэн юм те. Тэгээд сүлдээ манаа нөгөө багч нь тэгээ захиалгад ажил гэдэг чинь бас банаалтай болж байгаа. Нөгөө баг маань өөрсдөө нөгөө инвентор гэдэг дээр нөгөө нэг темплейт хий зардаг шүү дээ. Нөгөө вебийн темплейт хийгээ зардаг. Тэгээд тэр чинь миний оролцоох болж байгаа чи. Дизайнер, девелопер гэж сууж байгаа тэрийг хөгжүүлээл. Цараал ингээд цупиугаа сууж хахад $50 орж ирэл. Тэгээд миний оролцоо байхгүй гэдэг мессеж ингээд орж. Тэгэл ерөөхдөө дундуур нийгмийн ажил мэлгэл явсан. Тэгээд UBCAP та хэрхэн яаж орж ирэв? Орж ирдэг юм байна. UBCAP дээр яг би нэг 2-3 жил дижитал айс гэдээ яваад одоо манай Kenzo манай яг тэр их сургууль төгсч орж ирж байгаа. Одоо Kenzo манай Adobe орсон шүү дээ сая сүүлд. Нөгөө Махариш руу бүгд явдаг шүү дээ. Гайгүй энэ дээр дүртэй тэгээ хэлтэй уста. Хэлтэй уст яг бүр тэр Махаришигийн захилна гэж илс тавсан шүү дээ. А монголчууд яг сурчтэй гэж хэлдэг. Аа яасан манай Kenzo чиг миний яг л одоо тэгэл их сургуулаа тэр төгсөөх байхдаа нийлэл явсан. Тэгээд Махариш руу явъя явтлаа надтай зүг байж байгаа. Тэгээд ат нөгөө инвентор гэдэг дээрээ темплейт мэмплейт өөрөө хийгээл явж ирсэн. Тэгээд нөгөө хэд маань Kenzo явсан. Тэгээд би ч үлдсэн. Тэгэхээр би ч баггүй юм чинь би хүнд очиад сэлс явахгүй чи. Тэгээд ер нь технологийн ч гэдэг юм унаас ер нь жоохон стартап ч гэдэг юм унаас жоохон хүн дивизн нөгөө бас нэг нийгмийн ажил мэл нөгөө 24-тээ энэ төр хамгийн төлөвлөгч байсан шүү дээ. Тэгэхэд нөгөө анх хэдүүлээ стартап викенд эдрийг тэр үед тайттай танилцсан байсан баг тэ стартап Монгол. Тэгж явж байгаа 16 онд маш сонгол болоод ирчих нөгөө олон нийтийн ажил мэл ер нь ингээд ер нь тэрнүү жоохон төвлөрсөн байсан. Тэгээд 16 онд ер нь волейбол чи ингээд ерөөсөө ингээд нэг улс төр бол амжилт биш те ойлгомжтой. Аа тэгээд нөгөө буцаад бас нэг баг маг өдөрж исэн юм чинь ингээд шууд ингээд нэг газар ороод нэг юм ахлах менежер чи юм уу нэг ажилтан хийх нэг шиг сонь сонь бат. Тэгээд юу ч хамаагүй хийгээд. Тэгээд юу ч хамаагүй хийж байгаа нь ингээд өөрийнх нь ганц цуглуулсан капитал байсан гэдэг чинь бас тийм веб мэйп хийсэн баг шиг байна. Тэгээд бас нэг цалин малингийн зээл нөрмлөгтэй явсан нэг 30 хэдэн сая юм тийм юм байсан чи бас надад нэг тэрийг зараад 6 компани байгуулаад бас жоохон амбицтай. Аа та татврын тайлан гаргадаг тэр чин дөнгөж татврын мэрсэн зөвлөхийн компани гэнэ хоол нутлагдаал ийм компани байгуулна. За дизайн өө юугаа орхихгүй мандаа зонтож судалдах шиг байна. Фото мото юм уу ингэ. Тэгээ нийлээ би бинэ дэмжээ ажилтдаг ийм одоо компаниудад үршгэ үзүүлж гэдэг юм уу те. Татврын сэлс үзүүлж нөгөө зөвлөгөө өгчдөг. За маркетинг их зургийн авалтан дээр нь үршгэ үзүүлчдэг те. За технологийн юм ингээд веб одоо нэг компани танилцуулга байсан гэсэн тэр их ингээд сервис үзүүлэл явуулдаг чинь нэг тийм цогц компани гэж бодоол. Тэгээд багхгүй тэр чинь хол нь баг бүрдсэн. Нөгөө 30 сая төгрөг гэдэг чинь яг нөгөө баг өдрөдөөд явна гэдэг чинь тэр чинь надад л дарамт шүү дээ. Тэр чинь ерөөс ингээд 3 сарын дотор дуусаад 6 сарын дараа нэг айгүй огшоош бас тэр чинь бас нэг 5-4 хүн юм догчлол нь шүү дээ. Яг ингээ айгүй сайн гойдтай ганцхан үлдчихсэн. 6 сар дээр үлдчихсэн юм л ингээ 3 сар зардал нь дусчихар чи. Хүн 1 сар харна, 2 сар нь өглөө ирэхөө болно тий. Тэгээд ингээ эн чинь бодсон юм сэтгэлэн бүтгэх тийм амар биш шүү дээ тий. Нэг шүү дээ. Тэгэхэд шууд 16 оны тэр чинь 9 сар дохгүй. Тэгээд яг офс дээр ганцаараа цуугаад үлдчихсэн. Тэгээд хэжсэн чи нөгөө сүлдгэн ч яриад л нэг хүн болгоны амьдрал нэг сайн ах тусалдаг. Тэгээ манай би бүр шахин гэдэг чи дампуурч байгаа байхгүй тий. Одоо улс төрийн ч гэдэг юм уу адуу байжсэн нь ч үгүй би боллоо мөлөө болцсон. Одоо улс төрөхгүй гэдэг чи нэг олон нийтийн ажил мэж бас нэг карьер үүсгэснэ болцсон. Тэгээ бизнес хийнэ гэдэг явсан. Тэгээ баг болцсон. Тэгээд яг нэг бүрдэн дээр ганцаар ус ах нэг ахыгаа дууд та манай нэг ажиллаар ороод ирэв. Оо яссаа хоостой. Тэгээд
Тэгээ сууж исэн. Юм яриад яасан гэдэг гисэнгүй би ингээд одоо өөрийнхөө байс бүх юм ингээд одоо таах болцоо. Одоо нэг санаа байна гэхээр бас тэр чинь дандан болохгүй. Тэгээд юу гэхээр дуудлагын шалгач гэж. Ахаас бол цайхаас бол ихэнх авч чадахгүй. Тэгээд өөс ихэнх авсан чинь ихтэл бас аимшигтэй шүү дээ. Чинь одоо ахаад хүн амар хохиролтой шүү. Тэгээд шүү дээ. Өөрөөр хэлбэл тэр төслүүд явахгүй гэдэг батлагдсан л байхгүй. Тэгээд дуудлагын шалгач бизнес ер нь хамгийн болмоор юм шиг харагдаад одоо өөрөө өөрчлөлсөн байна шүү дээ. Та нар яадаг гэсэн чинь гэдэг тэгвэл энийг ер нь нэг юм зөвхөн багшлалтанд оруулчихлаа хэдэн компани байдаг бол гэдгсэн чинь бүтгэв хэрэг 60 гаруй юм дуудлагын шалгач нэр юу утсан мэтс байдаг гэх нэг дүүт хойд бас нэг жоохон тренд болж ирсэн тий. Тийм. Дуудлагын шалгач гинт одоо нэг гинт нэг зөрчлийн хувь гараад хуучин ч юм бол нэг эрх хасах ч юм уу байсан чинь нэг хууль гарамгуудаа 499,000 торгодог л цаг. Дууд тэнгүү чи нөгөө бүм тренд болоод чинь хэн болгоо нэг заяад ингээд татдаг цагтаа таарлаач гэдэг юм шиг болов нэг эрхээ асуулан гэдэг юм. Эрхээ асуулгаас гадна 499,000 торгодог л цаг. Тэнгүүч нөгөө дуудлагын жолооч нар ч айгүй гараад ирсэн. Тэгээ ачдаг болчихлоо яа лээ. Тэр ачна 20 тийм нөгөө зөрчлийн тухай хуулиар айгүй чангарцсан. Тийм. Тэр чинь яг 16 оны намар ахгүй. Хууль хэрэг чинь 7 сараас нь эхэлсэн байдаг лээ. Тэгээд нөгөө яг уу миний юу нэг юм л мэлээд нөгөө хууч нэг олон нийтийн ажил яг нөгөө төрийн ч гэдэг юм уу тэр нэгэнгүүт нь гарч байгаа шийдвэрийг харьцуулдаа тэрэн дээр үүсч болох ямиг анзаарч ирсэн л мэлээд одоо татрын мэрэгсэн зүйл одоо хүртэл яг тийм яг тухайн үед тэр хуулийн зорилго одоо хүртэл илүү л байна л та. Тухайн үед яг батлагдсан гоо энэний араас одоо өөрөлд нэг компани тайлаг нэг таньдаг ихч гарав шиг зурж болохоор болцсон. Нэг хүн нэг л компанид нэгтлийн юм санхуулга яригдээдсэн байхгүй. Энэний араас түүний юм тайлан гаргадаг компани яг л Америкийн кино минунд дээр гарахаар нөгөө хуу хүн хүртэл очиж тайлан гаргадаг шүү дээ. Яг тийм болох юм байна гээл тэгэл тэрнтэл ерөөхдөө гол санаа заваал гаргасан. Тэгээд тэгсэн чи яг тэр үед л харж ирсэн тэр нөгөө зөвшөлтийн тухай хуулаа замын хөлгөний дүрмөрөнд өөрчлөлт оруулаад зөвшөлтийн хууль гэдэг чинь батлагдаад тэрнийх нь нөгөө нэгжмэг чинь бүр 499,000 болгоцсон. Тэгээд дуудлагын жолооч тэнгуут нь нэгэнт ямар нэр өгөх гэсэн янз янзын нэр байхаар нэрс энэ чинь нэг л нэр байгаа гэдэг морин жолооч гэдэг компани байгуулалт. Тэгээд тэрэн дээр хасаа 5 сая төг нөгөө сайн хасаа яах юм гэсэн чинь нэг 5 сая төгрөг өгч чи та бид тэгвэл ингэх гээд байна. Одоо чинь насан турш хуамын тэтөө нар гэсэн төлөвлөг тэ хитрүүлэг хэрэгэлдэг Улаанбаатар тэдэн 100 мянган машинтай тийм ингээд энэ чинь бол тав толгон хүн болго энийг хэрэгжилж байгаа. Тэгээд одоо хууль чангарсан учраас энийг хүн зогсоохгүй тийм гэхгүй. Тэгэл тгсэн ах цаамаа гэж нэг шууд басаагаал. Тэгэл 5 сая төгрөг олвол тэгэл нөгөө Univision-ийн Unitel-ийн сайт руу орол одоогийн UBI Cab-ийн дугаар 7780 7780 гэдэг дугаар айгүй сайн дугаар ахгүй гэж чад. Тэрийг аваад тэгэл эхэлчихсэн. Тэгэл жил сайхан зүтгэл жил бол өстой нөгөө 5 сая чи бас ялгаахгүй дороод уусан ш. Нэг ч дуудлагагүй 5 хүн ажиллалаа л эхэлсэн шүү дээ. Найзын хань юм шинэ гоогаар унтахгүй бүрөөс 11 гэдэг юм шинэ аваал. Тэгэл эхэлсэн. Тэгээд үнэхээр өстой өөрөө цуг боршор тараагаал дуудлаганд явал оператор хийгээл. Тэгэл дунд нь өгчлөө юм болоо ш. Тэгээд намар нэгсэн шинэ жил болоо шинэ жилийн үеэр чинь бас эрэлт нэмэгдэл. Тэгэл чи нөгөө дуутахт нь үйлчлүүлэгч байхгүй дараа хүн дуутахаа өчнө гэл алийг хүрхгүй нь би яваа гэхэл Blue Sky зөвсөл дээр гэл очсон энэ ч огийнх нь амар удаан үйлчлэгч за би яваад очий гэгүүгээд очил аавчлараа гэл тгсэн чинь нөхөр ингээд удаан үйлчлэгч баг мэхэн нэг оо ямар амар утгүй удаан газар гэсэн ингээд харснаа хөөе ой дуутахд яла шийдсэн дүүргийн депутаттай би ч бас байла шүү дээ одоо хурлын гишүүний бидлэр Яасан байна да нөгөө нам ман бүр дампуурчлаа. Дуудлагын жолооч хийгээ. Тэгээд яг тэр чинь над бол нэрлэх юм байгаа гэдэг үед бол тэгээд окей тэгээд нөгөө найзуудаа яг л тэгтээ хамгийн их бас туссан. Одоо өртлөөс найзуудаа илмэр үү нэг тухайн үед. Тэгээд манай жолооч одоо би чинь цагтаа бүр 25 аа тэгээд бүр аа. Тэр чинь яг дуудлагын жолооч бол аюу том таа байхгүй. 25 жолооч ингээд нэг дор ажилтдаг болсон. Тэгэхэд манай жолооч нь тэгдэг. Та яг ямар хүн ингээд ямар учиртай юм бэ? А би ингээд шүн 10 дуудлага авахаар 8 тэнийг асуугаад. Тэ бүнт дандаа найзууд дэмждэг байсан. Тэгэл бас тэр нэг олон нийтийн ажил хийжсэн юм бас нэг юу ахалт. Тэгэд нөгөө дуудлагын жолооч нэлээ нормал нэгдэжгүй болгоод тэгэд амбицлахгүй. Тэгэд маппай бодоод. Тэгээ Кензого дуудсан. Кензо нөгөө темплит хийгээд өгдөг. Загш одоо энэ 81 хийсэн ч болчлаа. Чи энийг яагаад тахчих. Кензо шин
нөгөө дижитал айсынхаа нэрээр дижитал темп ч илүү тэр нэрээр гэртээ суугаад темплейт хийгээд байдаг шээ. Тэгээд кэн зүг чинь энд ингээ аппликейшн хийгдэх гэж гэсэн чинь нөгөө ярэ тэлтэй гэж шүү дээ 500 мянгаар аппликейшн хийгээд зүгээр нөгөө нэг одоо лендинг пейж гэдэг шиг аппликейшн чинь сайхан ингээ кол баттай юм хийгээд. Аа нэг аппликейшн гарцсан байлгүй нэг. Тэгээд тэрийг сурчлагтай явахад би ер нь одоо цааш такси хийнэ мэн энэ. Тэгээд анаритын онцлог бизнесээр дуудлагын жолооч шүү. Тэ мөрөн жолооч дуудлагын жолооч орж ураад амплаг гарах хэмжээнд л чинь дуудлагын жолооч нэрээ утсан мууц тараагаа тэ. Тэгээд тэгсэн тэр үед манай одоо UB cabin хэд мэн. Арахгүй юм одоо. Өөрсдөө дотроо хэлцгэсэн. UB cabin 12 онд эхэлсэн төсөл шүү дээ. Дээр үргэлжсэн. Сан девелоперууд ихгүй манай хэд чинь. Тэгээд одоо ерөөсөө бид нар чаддаг чадгаараа нэгтэх хэрэгтэй. Тэрнээс ингээд бүгдээрээ бүх юм чадна гэдэг девелопмент чинь маркетинг чинь бизнесээс авчих юм те процессоо чаривцэн ингээ явахаар болохгүй юм те чаддаг хүмүүс нь хамтрая гэд түнгүүтгүй болоогүй байна манай зарим нь бол те болоогүй байна одоо чи хэрэглэгчд бас бий болно шүү дээ энэ чи одоо отоор төрч юм 12 оны тэр үчи барыг смартфонтой хүн байхгүй те хэцүүсэн шүү дээ 17 одоо энэ чи өөр үе байна тэгээ нилэн ярьсан л юм шиг л тэгээд нэг өдөр наваа дууц уулзъя гэдэг тэгэхээр би бол өмнө нэг вебмен фидэг байх үед одоо яг энэ UB Cabin одоо код үүсгэсэн мезон технологи гэдэг чинь одоо домгууд юм да. Технологийн одоо веб Монголын том чухал. Манай веб хийдэг байх тэд нар чинь аппликейшн гэдэг юм уу гэдэг гэсэн аппликейшн хийгээд тавьсан да. Тэрийг хийдэг хүн байхгүй. Тэнгэрийн өмнө хилдэг. Аа ямар амар да. 20 30 саяар нэг аппликейшн хийдэг гэж шүү дээ. Бүр хүмүүс ярьдаг да. Манай энэ чинь 3 саяынхаа вебиг хийхгээл нэг нь 3 мянгад нэг нь 2 гээд орж ирдэг да. Тэсн тэд нартай хийж өрсөлдөхгүй мезон гэж багт. Монголын хамгийн анхны одоо аппицэн тийм Монголын айконтой аппицэн тэгээд яг го янз янзын гарч идэв л бид нар бич хийсэн тэр хийсэн гэдэг яг бизнес хийжсэн нэг төр байхгүй тэрнээс нөгөө гадаадад байсан өөр компанид ажиллаж байсан хүмүүс л өмнө хийсэн а яг өдөр чинь нөгөө портфолиогоо үзүүлээ хонгот аппис хүмүүс байхгүй шүү дээ одоо парламент их хурлын гишүүд чи идэрийн ямиг ашиглаж байна одоо хүртэл тийм одоо хүртэл ашиглаж байна шүү дээ тэгээд сая анхны чуулганаар нөгөө онлайнаар санал хураалт муралтын систем бидний хүртэл нэг байр ёсоор хийгээд өгч мөч гээлж жил гэж хэлдэг. Тэгээд энэ ч татварын систем айгүй болон юм хийжсэн. Тэгээд домгууд багхгүй. Тэгээд мезоро уулзъя гэж юм гэхээр чи айгүй баярлалаа л өгчөө. Угсаа би мезоро UB Cap-ийг мэдхийн чи. Тэгээд уулзсан чи бидний ингээм аппликейшнтэй. Чи болвол та чиний энэ аппликейшнийг аппликейшн 500 мянга аппликейшн чи. Чи юу биш нэг Android дээр орох та би такси хийн. Гэхдээ VIP такси хийн гэж ярьж өгчсөн байхгүй. Тэрийг нэг курсор нөтлөгч гэж курсор. Аз. Нэг завсарсан чи кофе авахчих. Тэг. Питер жижиг том харагдаж байна уу? Гай гай. Гайсан. Жижиг том харагдаж байл хэлээрэ. Би доороо дэр тавиа гэж. Би хатрын. О тавч маш орохгүй хөөстэй. За. Маш. За. За юу вэ? Тэр мезон дотор. Аха. Тэр атсан. Тухайч нь манай 13 дугаар оролт нэг одоо нэг технологийн компаниуд чинь гараж гэдэг шиг тий. Тэд нар чинь ямар өндөр үнэтэй шилэн барилгад тул хэрэггүй шүү дээ. Тэгвэл ажиллаа яасан. Тэгээд орон сууцны амьдарч байгаа хэрэг тий. Гайхалтай. Айлд ороод дуудаад байгаа юм болов уу гэж гайхаа орсон чинь манайхын чинь орон сууцны 3 өрөө байранд. Айгу тогтцсон да. Аа зүгээр айгу тогтөө. Одоо нэг одоо нэг юун дээр HP-ийн дээр гараад идэх кино шиг юм байна. Silicon Valley. Silicon Valley шиг нөгөө инкубатор байгаа байхгүй тий. Айл 9 давхар байрны 7 давхар ч л өгдөг чи. Тэгээ ороод талцаад өөр чинь тавч мавчтай эрдэм мэрдэмч тавч мавчтай. Бараг зарим шүшүр шүшүр гарч ирж. Гарч ирэл. Тэгээ яг золоо эрдэм нарка манлаа гэдэг. Тэгээ бид дөрөв бит та уулзаал. Тэгэл бид тэр хэд бол яг ингээд мисорны фаундерд ч гэдэг. Тэгээд бидний ингээд беби гэдэг юм а те олон төсөл байгаагийн нэг төсөл ингээд UB Cap байдаг. Тэгээд бид нар бол яг нэг ингээд анх ингээд бол 19 нөгөө лавлахууд гэдэг чинь нөгөө уцаар яриад нөгөөх нь станцаар цацдаг. За энийг бол бид шийтгэж ирсэн юм а. Хэрэглэгч нь биш байхгүй чи хэрэглээ байхгүй ч гэсэн уцаар хүн такси дууддаг ч гэдэг. Тэгээд станцаар хоорондоо биш дуудлагын ингээ аппликейшн болох уу гэж шийдээд явсан. Анхандаа ингээд
82 хэрцээтэй тийм нөгөө хэрэглэгч аппликейшнаас давхар байсан. Сүүлдээ ингээд нөгөө лавлахан дөрчдөг. 80 болоод 16 гээд лавлах байсан. Тэгээ ингээд явц уул нь ингээд бид нар жоохон зүтгэлцсэн бол явах байсан. Тэгээ ингээд явсан чинь бас төр засгийн аягүй төгсөлт ихтэй. Одоо манах ч аягүй солиотой шүү дээ. Одоо уул нь бол иргэний эрх зүйн харилцаа чинь хоригсноос тийм бусад юм зөвшөрдөг байхгүй. Хориглог бол зөвшөрдөг гэсэн логик байгаа шүү дээ. Одоо дэлхийн нийтэр ийм одоо эрх зүйн юм чинь тийм одоо криптокоррэнси гэдэг юмнууд чинь хориглог учраас зөвшөрдж шүү дээ. Ингээд бүх юм янз бүрийн coin гаргаж болж байна тийм хориглог өгүүлбэр томьёолч тийм тэгж болно болохгүй гэдэг. Тэгсэн чинь манайхыг болохоор одоо UB Cab-ийг тийм тухай бизнес нэг гэсэн танах гэж ирдэг шиг юм. Тэгсэн UB Cab-ийг ингээд төрийн тийм одоо ингээд нийслэлийн тээврээс ч үүдэг юм уу? Мэргэжлийн одоо юу нэ стандарт хэмжилт зүгээс ч үүдэг юм уу тийм. Тэгээд ингээд такси үйлчлэгийн стандартад ийм өгүүлбэр байхгүй одоо өөрөөр хэлбэл буруу тайлбарлаж байна. Одоо нөгөө улсууд нь одоо ийм ухаалаг төхөөрөм ийм юмэр одоо жишээ нь дуудлага хуурс болно гэж байхгүй. Энэнгээс одоо жишээ нь төлбөр тооцоолж болохгүй. Ийм юмнууд байгаа учраас натгах явуулахгүй. Гэт 17 одоо нийслэл рүү жишээ нь хүсэлт өгсөн. Тэгээд одоо нарка гэдэг одоо яг хойд дүрлэг хаад миний өмнөх дүр UBK гэсэн би ингээд нарка үзүүлж байгаа. 17 удаа ингээд за яг зөвхөн нэг байгууллага руу шүү дээ. Гэчнээ байгууллага руу ингээд явсан. Тэр үтгэл болохгүй гэдэг харин такси үйлчлэгийн стандартт нь хүсэлт өгөөд өөрчлөлт оруулсан чинь хуультайгаа зөрчилдсөн ч гэдэг юм уу те. Ингээд ийм юм үсэд байдаг. Тэгээ ийм юм байхгүй учраас бид нар хүчтэй сурчлагаа хийж байдаг. А сурчлагаа гэдэг нь хөрөнгө оруулалт ч гэдэг юм те. Нэмэлт юм сахиуч тавч. Яг л хууль бус юм шиг. Бизнестэй ингээд хүн тийм юм дэрслэхгүй те. Тэгээ ингээд байдаг ийм асуудал байна. Гэхдээ ер нь бол их хэмжээний хөрөнгө оруулалт шаарддаггүй. Энэ бол ингээд аппликейшн хэрэглэгчтэй хүн ингээд явчихна. Тэр чинь түгээх суган заавал зургатаар тэг одоо хэдэн сая юмтай реклам гаргадах шаардлага байхгүй. Сошиал медиа гэдэг юм шиг юм. За биш нөгөө өмнө нөгөө веб мэпигийн компаниудын бас сошиал медиа хөгжүүлэлт гэдэг энэ тэнд бас нэг хүний ярьсныг дуурайж яриад байдаг юм шиг болохоор бас нэг ойлгоод байгаа байхгүй. Тэгээд а ер нь бол болох юм байна. Нөгөө талдаа юу гэхээр төр зөгийн харилцаа гэдэг бол тэг натус болмоор ойр санагдаад байхгүй. Ер нь болохгүй юм байхгүй. Чин ялгаа байхгүй бид төлөвлөлөө хүн сонголт тэр нь бидний амьдралыг дүүрэн болгоод баталж байгаа шүү дээ. Тэрнээс биш өөр газар сэрээд нэг хэсэгэн зөрүүлээд баталчихсан юм биш үү тийм. Тэгээ ер нь би болов чадвал чадна гэхэл. Тэгэл бас тэр чинь. Ер нь бас би ер нь бизнес хийвэл тийм үү дуудлага жолооч юм байна. Ер нь зарчим байт би ер нь нэг тийм 51 40 ч гэдэг юм уу. Нэгэн дав нэгэн тийм юм байх хэрэгс түү 50 50 гэж чинь. Тэгэл тэгээ элчингүүч нөгөө идэж бас жоохон ингээд ингээд штэ тийм. Тэгэл тал талдаа нэлээд удаан явж явж байгаа л тэгэл гар хацгаагаар за явцгаая гээл. Тэгээд тэр чинь 17 оны нэг сард байна уу? Биш. Тэгээ 16, 18, тэгээ 17 оны 12 сард гэдэг. 12 сарын улс төрсний өдрийг санд юм. Тэгээд таад гараад ирээ гэдэг нөгөө би нөгөө инкубатораас нь гаргаад бас өөр инкубаторт оруулах ёстой шүү дээ, тэ. Нөгөө энэ чинь тэгээд нэлээд удаа явчихаа. Тэгээд яг 12 сарын 26 гэдэг. 11 сарын 26 шидэглэн нөгөө улс төрсний байж. Тэгж бид нар нэг нэгдчихсэн. Тэгээд тэрнээс хойш одоо мессенж төр янз бүрийн технологийн одоо цахилгад ажиллахгүй яг энэ дээр төвлөрийгээд а яг бүтэн яг энэ дээр амьдрал ер нь стартап одоо энэ чинь хийж байгаа хүмүүст хэдүүлээ мэдлэг гэдэг юм уу туршлагач гэдэг юм уу юм хуваалцчих шүү дээ. Тэгэл хин олон цаг одоо тэ яг юм дээр шалтрахгүй одоо өлсөн гэж ярьдсан яг жинхнээс л өсөж ажиллаа шүү дээ. Жинхнээс өлсөн шүү дээ. Тэгэл зүтгсэн тэгээд айгүй одоогийн байдлаар UB Cab 200 мянган хэрэглэгчтэй боллоо. Чолоочийн тоон 3000 гараа явж байна одоо. UB Cab одоо хэдэн хөрөнгө оруулалт татцсан юм жаав? Раунд 2. Раунд 2 руу гарцсан. Гэхдээ айгүй одоо гоё л та одоо яг манай хөрөнгө оруулагчтай хувьд бол анхны одоо энжил инвесторуд бол айгүй яг л энжилэр байсан. Манай Shopee-гийн Миндах. Тэгээд BTF-ийн Окторгоо захирал. Тэгээд манай Улаанбаатар нөө такси хамгийн анхны нөө City Taxi гэж байсан шүү дээ. Тэгээд Окторгоо ах маань би нэг тийм таксины бизнес руу очих бол бас найзыгаа авч ямар байна. Тухайд ч бас юм чинь юу юу мэддэхгүй те. Одоо орлогогүй гэсэн үг шүү дээ. Одоо бараг л те байдаг ч гэсэн энэ систем нь ажилтдаг.
Аялалтмасаа биш тэр чинь гүг нэг орлого байна нөгөө байгаа жолооч нар нь сар тутмын фи төлдөг гэсэн байхгүй одоо хэрэглэний тэгээд цөөн хэд одоо нэг зайсангийн ч юм уу хэрэглэж хэрэглэдэг гэсэн тэгээд октруугаах маань болдоох та би болдоотойгоо би орно гэж болдоохыг сити таксигийн захирал яг манай энджил байхгүй тэгээд ялч юм чи ингээд бид нар чинь үнэхээр ингээд нэг шатндаа л байгаад байвал тэгээд нэг мэтгэд одоо чинь зогсон шүү дээ тэгээд төлсөн юм өөрхийн дүн чинь яг ингээд харангууд амирх ажиллагаа байхгүй юу би гэж нэг аппликейшн байгаа боловч энэ шиг хаягшилтын систем бүтэн систем бид нар одоо бол ашиглаж байгаа шүү бид нар нэвтрүүлэхээ явж байна төлбөрийн систем явж байна тэ тэгээд ингээд одоо амар том юмнууд идэх байхгүй дотор нь тэгээд энэ чинь яг манай нөгөө анхны нөгөө дөрөв девелоп одоо хичнээн гүйлгүүл байлаа гэсэн чинь ард нь гарахгүй бид нар дээр бүр сонирхолтой хэлгээд нөгөө лифтийн лифт ажиллаж байгаасаа одоо гуглд орсон гэсэн зул сар гэдэг чинь тийм MIT дээр зул сар ирсэн өвөр бол том гэтээ манай лифт бол жижиг гэ танаар хэдэн девелоперт 2000 2000 девелоперттайгаар одоо жишээ нь ийм такси хийдэг юм уу одоо ийм on demand application хийж штэ тийм бид чинь нөгөө девелоперууд чинь яг ингээд яг бид нар ч зэрэгцээд бидний нөгөө юмнууд яваад 18 оны тэр чинь бид нар анхны энжилгийн шүүртэйгээ уулзаад 6 сар гал явж явах чинь тэр үеэр чинь нөгөө лендмент гарч ирэл тээ тэгээд юу шиг девелоперууд чинь нөгөө нөгөө түүх биш нөгөө девелоперууд чинь ирэлт гэдэг юм чи амар болоод одоо тэдний зардал гэдэг чинь бас өндөр болж ирсэн байхгүй тэгээд манайхан ч гэсэн яг бодоол ер нь ингээд нэг тодорхой төвшөнд төрсэн девелопер авах юм уу сайн девелопер одоо эсвэл жуниорудаа авах сурах юм уу гээл те а тэгээд тэнд сургасан хүмүүсээс чинь сайн сурах нь муу сурах нь те а тэгтээ зүгээр сургаж болохгүй тэгэл яалчгүй ингээд нөгөө бизнесээ бодох юм бол зардал ихсэн тэгээд зардал ихсээд явах манай яг энэжлүүд бол чинь бид нар ингээд багийн раунд гэдэг юм бол нөгөө цогтой дайлууд ихчих штэ тэр үедэр бол та хэд ирээдэг одоо бид хэд exit хийгээд та хэд энэ одоо угаава одоо инвест аваад тэгээд ингээд цааш та илүү урагш шалхаад яваа гэд. Яг би яг энийг гэж ингэж тэтэ дэрэнгүүд нөгөө муу нухаар сайн хэлчих. Тэтэ дэрэнгүүд нөгөө open data матагч ингээд тарж урддаг штеп тэ. Тэгээд манай их төвшөх одоо нөгөө хүмүүс ярьдаг нөгөө шак гэдэг нь штеп тэ. Их төвшөх бид нар хит хит уулзалт хийгээд төвшөх бид нар дээр ороод. Тэгэл явсан. Одоо энэ жилүүд нь гарсан баг юм уу тэ? Тэ. Аа за тэгээ одоо төвшөх хараад ирсэн. Эмшээсэр биш төвшөгөрөө. Тэгээд төвшөх. Аа за за за. Тэгэхээр хоёр дахь хөрөнгө оруулагч нь болж орж ирч байгаа юм шүү дээ. Тийм. Гэтэ энэ бол яг бидний хувьд бол амар ацтай байхгүй. Бис илүү стратегийн төвшний. Үгүй. Би юунд ацтай гэж хэлж байна гэхээр хэрвээ бид нар цуг дайлуутыгд явсан бол өнөөдөр бид нар одоо юу гэдэг юм өнөхөр хэрэгцээ бизнес хийхтэй шүү дээ. Аа тэгэхээр бид нар хоёр дахь раунд хийгээг үгүй гэсэн үг байхгүй. Эхний раунд дээр хөрөнгө оруулагч сольж байгаа юм байна шүү дээ. Гэхдээ үнэхээр одоо би бол баярлалаа гэж хэлэх хэрэгтэй байхгүй тийм. Одоо манай Shopee байна. BTF байна тийм. Intel Mind гэж ярьдаг компани тийм. Intel Mind яах юм бэ? Тэгэхээр бас бид нэ ягаад одоо тэгжсэн гэхээр бид нэр хэдийгээр бид нэг энэ жил инвесторудаас хөрөнгө оруулалт авсан ч гэсэн хөрөнгө оруулалтаа үр дүнтэй байлгах үүднээс бид нар тэгэхээр бага зардалтай зүтгэсэн байхгүй. Тэгээд бидний өөрсдөө эндээ ингэж effort гаргасныг харж ирсэн учраас тийм. Тэгээд яг бидний хувьд бол нэг Angel Investor хамгийн зөв сонгосон гэх юм уу эсвэл зөв хүмүүс таарсан гэх юм. Тэгээ бид нар шинэ хэдийгээр Angel Investor-удаас ихний өрөнгө оруулалтаа аваад явсан ч гэсэн бид нар нөгөө мөнгө одоо шинэ хүрэх хэрэгтэй байхгүй тийм. Үр дүн гартал нь явуулах хэрэгтэй гэдэг. Хамгийн байж болох бага зардалтай бид нар ажиллацгаасан л та. Тэгээ нөгөө өснө гэдэг шигтэй ихний өрөнгө оруулалтаа гэсэн бид нар үр дүн хүртэл гэдэг тэрийг хамаамаггүй гэж зарцуулахыг хүсээгүй. Тэгээд бидрийг яг тэр одоо өөрсдөө тэрэндээ зориулж хамгийн муу зориулж өдөртөө цагаар явж бодог юм чинь цалинтай цалингуутай юм уу хөрөх гээд ингэ явж байгааг харж ирсэн учраас манай инвесторуд ага энжлүүд бол энэ бол UB Cab ирээдүйн төлөө те UB Cab гэдэг нь одоо үгийн нотгон баярч гэдэг юм уу энэ үүсгэн байгуулсан залуучууд ихээс илүү түүнд нэг одоо яг UB Cab дээр юу нөхөх энэнгээр дамжиж одоо хоол олж идэх маш олон хүмүүс идэх гэхгүй таксиний жолооч нар зөвхөн одоо UB Cab-аар ингээд амжиллаа аваад ингээд явчихын чинь ихэр энэ одоо айгуу тийм буянтай гэж мэхгүй тий. Тэгээ яг тэр утгаар нь ч бас харсан баг. Тэгээд манай инвестор одоо ихний энжил инвесторуд бол exit хийгээд араас нь бол манай их төв шахарсан л доо. Тэгээ яг угаасаа нөгөө
нэгтдээ мэдээлэл учраас ч байдаг шүү дээ. Яг хов хэмжээ, тоо хэмжээ өндөс компани яг хин яаж дотоод бүтц чинь бол нэг open data дээр байдаг шүү дээ. Бүртгэл дээр дээ. Хадталдаг болсон юм шиг байна. Одоо муу нухаар сайн илчилгээч те. Юмнуудаа бол илэнгөө бид нар бол ярьсан зүг баха гэж бодож байна. Тэгээ энэ дээр бас үргэлжлүүлээ асуухад нөгөө хөрөнгө оруулагчийн инвесторуудээ нөгөө одоо харилцаж явах харилцаж одоо хаш инвесторуудтайгаа харилцах те харилц инвесторуудтай харилцах харилцаа гэдэг одоо айгүй том скил байнал та үүсгэн байгуулагчтай хамгийн их одоо толгордаг асуудлууд нэг эсвэл дээр нь үүсгэн байгуулагч бизнес эхээ болоо зөвхөн мага буруу инвесторуудтай таарсан бол тайлан гаргасаар ба дуусчдаг те инвесторуудтай зориулж тайлан гаргасаар ба дуусчдаг тэгэхээр чи юу нэг яг юм шинээр инвестор авч байгаа стартапуудтай зөвлөе гэж бодох юм бол инвесторуудтай ялангуяа одоо Монгол инвесторуудтай чи энжлүүдтэй харьцаад үзээ явж штэ тэ тэгэхээр юу юун дээр анхаарах хэрэгтэй яавал зүгээр байдэ энэ төр чи нэг яриа зөвлөгөө өгөөч хөрөнгө оруулагчтай яаж харьцах уу яг оосо бизнесийг ер нь бид нар бизнес зах зээлийн нийгэмд амьдарч л байгаа бол ямар ч тохиол бид нар хөрөнгө оруулагчтай л байна л да тэ ямар ч ажлыг хийсэн хүн ингээд хөрөнгө оруулах хүний мөнгийг тодорхой хэмжээнд өсгөхөд үечүүд юм өсгөх бол ингээд юм одоо нэлтэй компани болсон ч гэсэн ингээд санал байна тийм бүр болоо хөрөнгө оруулагчтай бүр болоо хөрөнгө оруулагчтай байна аа зүгээр миний зүгээр одоо бодож байгаа ер нь цаашдаа энэ зүйл юм байна гэж бодож байгаа юм бол хүн болгон бити таалагдах гад бай одоо хөрөнгө оруулалт өгсөн хүн болгон таалагдах гад ч юм уу аа эсвэл бол одоо юу гэдгийг тэ нэг юм буруу исэн ч гэсэн зөвхөн хөрөнгө оруулагчтай таалагдах гэж юм тэ нэг л юм зүгээр би бодож байгаа зарчимтай л байх хэрэгтэй би зарчимтай тэр нь одоо шудраг байл гэсэн үг юм уу тэ шудраг хандаж явах нь өөр айгу чухал харилцаа юм байна а тэрнээс биш а хүнд мэдээж туслаад мөнгө өгөөд ингээд явж байгаа хүнд бол хүн хизээш одоо муха цан гарахгүй тэ сайхан зааж гарах одоо мэдээж ингээд одоо ингээд явдаг. А тэр нь өөрөө юу гэхээр бизнес чинь хүнд үе болсон ч амжилттай байсан ч амжилтгүй байсан ч шударга зарчимтай ийм хамтран ажиллах ёстой юм байна гэж би боддог. Ер нь тэгж л ер нь цааш цааштай явах юм бол дараа дараа нь хүмүүс итгэж мөнгө өгнө. Мөнгө өгсөн хүн ч гэсэн зарим тохиолдолд үгүй гэж хэлчих гэсэн та. Тэ? Шударга гэхдээ тэр нь шударга хэлчих гэсэн. Тэр нь компани төлөө байх ёстой. Компанич төлөөж болно. Тэр нь одоо бизнесийн одоо тэ өөрийнх нь хувьцаа эзэмшигчийн төлөөч байж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр нэг тийм одоо юу гэдгийг нэг юм юугаараа өөрийнхөө тэр тухайн үеийнхэн сэтгэл хөдлөлөөр ч юм уу ерөөсөө альц болохгүй юм байна гэж би бодож байна. Юби кабин дараагийн хөрөнгө оруулалт таталт нь хизээвэ. Хизээ гэж тооцоолоод байна. Одоо бид хэд бол яг уу дараагийн раунд гэж харах юм бол бид нар юби каб дээр IPO юм байна гэж харах. IPO-гоос бид хөрөнгө оруулалт хэрэгтэй гэж харахаас илүү хэрэглэгчтэйгээ тий. Одоо чинь энэнгүүр чинь бидэртээ цуг одоо яг нөгөө манай Мизорны хэдийн үүсгэн байгуулад 12 он одоо тий анх үүсгэн байгуулагдсанаас явцсан өнөөдөрхөн бид нар чинь 200 мод таглаа шүү бүгдөө бөөн жолооч нар ингээд баг family болцсон. Тэгээд энэ жолооч нар тэгээд энтэй чинь цуг ингээд бүртгэл одоо ингээд банк бүх цаг үе хамт байж байгаа үнч хэрэглэгч нар байна тий. Тэгээд энэ хүмүүстэйгээ бид нар хуваалцах хэрэгтэй. Одоо энэ дундын компани болох хэрэгтэй. Нээлттэй компани болох хэрэгтэй. Бүгд энэ дээр одоо эзэн байх хэрэгтэй гэж бодож байна. Тэрнээс одоо нэг хоёр хүнтэй, нэг хэсэг хүн биш. А энэ нь биднэрт юу гэж харж байна гэхээр ирээдүйн өрсөлдөөнд бидрийг магадгүй UB Cab-ийн 50 жилийн дараа байгаас л гэж бодож байна. Монголчууд одоо энэ дээр хөвцөө эзэмшчихдэг хүн болгон. Бас нэг үндэсний компани тийм. Үндэсний компани байгаас гэж бодож байна. Тэгвэл бол одоо дэлхий дээр бол харагдаж штэ тий. Ингээд 800 эд хотод нэг Uber маань байсан бол одоо улс орлон болгоо өөрийн платформыг бодлоо дэмжиж штэ тий. Коко солонгостой Орос одоо Хятад DD тий. Аа Орос Яндекс гэж байдаг юм тий. Бид нар бол Монголынхоо Ubi Cable гэх юм шиг. Тэрний төлөө бид нар хөрөнгө оруулалт хийсэн илүү. Хөрөнгө оруулалт тий. Хөрөнгө гэдэг нь зөвхөн мөнгө шүү дээ тий. Хөрөнгө оруулалт гэдэг нь энэ хүмүүсийн сэтгэлийг хураах хэрэгтэй тий. Энд өөр solution ороод ирсэн ч гэсэн жолооч нь маань энэ өөрөө хувьцаа эзэмшдэг application-тэй байж юу гэж өөр application хэрэглэхгүй. Мэдээж бид нар бол юу гэдэг нь Монгол ганцхан өрнө телефоны оператор байдгүй шүү дээ. Угасаа ингэ гарч ирнэ. Тэр үед бол бидний илүү давуу тал нь бол
бүгд энэ сэтгэлээсээ хамтран ажилладаг жолооч нь маань ялангуяа энэ чинь офис эзэмшээсэн гэж үзэж байна. Таксиний индстри энэ салбар маань өөрөө уусаа айгу хөгжөөд явах хэрэгтэй байх л та тий. Одоо болтол гэхдээ яг үнэ хэлэхэд бол сайхнаас л бид нар аппликейшн ашиглаж эхэлж байгаа болохоос л тэгэл яг л хуучнаараа л бүр яг анх байсан яаж байсаг тэрүүгээр л авах хэрэгтэй. Тэгээд нэг юм систем гараад ирэхээр нэг салбарууд нь гоё талд оролцогч талууд нь өгч явчихдаг. Одоо жолооч нар танд хөгжүүлж авах. Жолооч нар маань одоо оролцогч талууд бол хамгийн том оролцогч тал нь хэрэглэгч нь оролцогч тал, таксины компани оролцогч тал болж авах. Тэгэхээр одоо Gubi Cab дээр хамгийн том тулгандаад байгаа одоо хөдлөхгүй байгаа ч юм уу тийм хамгийн том асуудлуудын бас нэг нь юу вэ? Хууль эрх зүйд шийдэх ёстой зүйлүүд юм энэ дэр байгаа юу Gubi Cab дээр? Байлгүй яах вэ? Одоо Монгол улс чинь одоо бид нэг сони юм л хэд бид нар одоо жишээ нэг телевизтэй гэрээ хийхгүй. Сурчлагын гэрээ ингээ хийх. Телевиз рүү төрийн байгууллагаас яриад Gubi Cab-ийн сурчлагыг бити гарах гэж байна. Яг тэгвэл Gubi Cab-ийн хийж байгаа тэр Фьюсиг бид нар явуулаад шүү дээ. Тийм. Тэнгүүд наа чи хууль бус гэж яриад байгаа. Хин ч хамаагүй таксинд явахыг хууль бус гэж ярьж байгаа. Аа, тийм такси гэдэг үгээр ягаадгүй л автоэрийн тухай хуулийн дээр такси нь өөрөө зөвхөлтэй өөрөлтэй ингээд бүртгэлтэй юм шиг байдаг. Тэгээд одоо шиг амар хэцүү шүү дээ. Одоо бизнесийн байгууллага хоорондоо хилцэл хийж байхад тэр сурчлагаа хүртэл хийж болохгүй юм. Тийм. Амар гажиг байгаа шүү дээ. Тийм. Та тэгэхдээ бид нар бол маш одоо тэгээд нийслэлийн тээврийн газарт бол хэлсэн. Одоо ерхий сайд хүртэл 19 оны 1 сард энэ чинь 19 оны 1 сард ингэсэн байхгүй. Халтур хийх хуулиар жоохон оройтой юм байна. Тэгсэн 20 тэр хүмүүсийг халтур хийснийх төлөө торгосон байхгүй. Тэгсэн хөрс сүх ерхий сайд байхдаа өөрөө хэлсэн л тань. Засгийн газрын бол дээр зам тээврийн сайд инхам олон байсан. Инхам олон сайд та бид нар ард түмнийхээ халаас одоо тэ гараад үрхгүй ээ. Тэгээ одоо энэ өөр өөрийнхөө амьдралаа аваа явж байгаа хүмүүсийг тэ одоо бид нар шийдвэрлэхгүй гэдэг. Одоо шийтгэж ингэж болохгүй гэдэг. А тэр үг чинь юу гэсэн гэхээр бид нар бол болох юм байна гэж ойлгосон байхгүй юу? Тийм үстэ. Тэгээд тэрнээс чинь шууд 2 жил өнгөрчлөө шүү дээ. Тэгээд 2 жилийн дараа надаас тээврийн жишээ нь газрын одоо байцагч чи хойлоо мэднэ гэдэг асуухт би зөрүүлээ хэлсэн байхгүй юу? Та 2 жил юу хийсэн юм бэ? Дэмэж улсын одоо гүсцсхийн тэргүн чинь энэ асуудлыг өөрчлөгсөн юм шиг. Тэгээ өөрчлөлт наатахаа 2 жил хийхгүй байсан. А бид нар наатах чинь босруулаа явж байгаа. Босруулаад бэлэн болцсон. Одоо бид нар шударга шүтэр хэлжин л байгаа. Чи хэрэглэгч ирэх шиг байхгүй. Зөвхөн тэр одоо энэ хууль гэж юу юм? Тэ? Юу юм гэдэг чинь бидний амьдралын хэм хэмжээг бид нар төлөөлөл сонгуул болгоноор нэг амьтныг сонгоод нөгөөх нь биднийг очиж төлөөлж сонгож тийм шүү дээ. Их зүүн хим хэмжээг л явж байгаа шүү дээ. А таксинд пүрүүс явснаар буруу талтай машин явснаар хин охроод байгаа. Гүй асуулт нь тийм хин охроод байгаа. Тэ энэ зүгээр шийдэл өөрчлөлт өө, тийм. Тэгээ бид нар босруулсан шударгасан хэрэглэгч ин ирэх шиг байна шүү дээ нөгөө талдаа. Тэгээд тэр хэрэглэгчийн төлөө газар өргөн барьж байгаа. Нийслэлийн иргэдийн урд өргөн барьж байгаа. Зам тээврийн яам өргөн барьж байгаа. Тэгээ энийг бол зайшгүй шийдэх гэсэн. Энэ бол олон улсд үгүй шийдэл явд тийм. Uber-ийн бизнес модельийн хэрэглэгчийн сегмент нь бүр тэгж авдаг л та. Хэрэглэгчийн нэг сегмент нь бол такси барих гэж байгаа хүмүүс те. Унаа хэрэгтэй байгаа хүмүүс. Тэгсэн чинь нөгөө сегмент нь юу гэхээр хүссэн цагта жолоо бариад мөнгө олмоор байгаа хүмүүс гэдэг юм тодтолтой. Тэр нь бизнес модель дээр нөрчл байдаг. Тэгэхээр хүн хизээ мөнгө олмоор байна те. Би за мөнгөгүй болчлаа ч юм уу, за эсвэл бол мөнгө олъё гэдэг ч юм уу. Тийм бодолтой хүн нь тэдний одоо хэрэглэгчийн нэг сегмент нь. Тэгэнгүүтээ шууд гараал одоо аппликейшн асаагаад явах нь штэ те. Тэгж явдаг. Тэгэхээр гадд төрлөө аль хэдийн бүр ингээд болчихсон байгаа юм уу гэн ингээд эндээ өгнөг болчмоор байгаа нэ. Тэгээ гайвуу хуу одоо сая оюу эрдэнэ ерхээсээ ч гэсэн нэг технологийн компани маань мен дээр шахтан загнуулдаг штэ. Тэн дээр ч гэсэн хилжил үлдэн штэ. Ер нь технологийн энэ компаниудтай холбоотой янз бүрийн төвхөшөл хөл хэрэгсэн асуудлыг бүсийг хурлаар одоо ээлж дараа гүгээр бид нар оруулсан шийдвэрлэнэ гэдэг те. Хайцангу гайвуу байлгүй одоо бид нар Gubi Cab үгүй юм бол одоо шинэ Орсын нэг аппликейшн манай тест хийгээл хэлж байна. Одоо тэг яах вэ? Одоо гадны юм дөхөх гээд байгаа юм уу те? Бид нар одоо бүх юм бол гаднаас сэргэлдэг үежиж такси авахтай хүртэл те. Төлбөрийнхөө тодорхой хувийн хаашаа орс руу ч юм уу гадны компани л өгөх гээд байгаа юм те. Тийм учраас дэлхий дээр угаасаа яг энэ e-hailing гэдэг юм чинь ялцсан шүү дээ те. Одоо стандарт таксигаа байхгүй болгож дээ те. Лондонгийн таксиг байхгүй болгож дээ те. Бүх хотын таксиг байхгүй болгож дээ шүү. А Улаанбаатарт бол
Тэгэхээр бусад уусуучиг дайн гарахгүй байгаа байхгүй. Ягаад тэгэхээр манайш уусаа стандарт таксиг үйсэн байхгүй. Нэг сити такси гэж бид нэг жоохон ийдсэн шүү дээ. Таксиг үйсэн тэгээд нэг 500 такситай Улаанбаатарт өнөөдөр одоо бусад уусуучид яадаг гэхээр нөгөө Uber ч юм уу нэг платформ нөгөө уламж такси хоёрын ч хооронд бүр цолгохстууд бүр шатаж матсан байлаа шүү дээ одоо. Тэ? Манайд бол тийм байхгүй одоо азар одоо чинь тэр явж байгаа 500 таксид бүгд өөрийнхөө камер дуудлага авч дээ те а нэмэлтээр орж ирж байгаа бүгд бид нар бол гэтэл хөлж өрчөв үү иргэний үйл онцлаад ингээд явж байгаа. Гэтэл очих нь төгшлээ одоо ингээд байсгаар прокурор дээр нэслэлээр очдөг те байсгаар шударгуулалтын дээр очдөг санал гомд дуусахгүй л да. Гэтэл шийдвэрлэх хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо байнга торгуулад ажиллаад байвал төгтөө л. Тэр ч одоо яг л чиний үүрэг өстэй те. Тэр яг хэдэглэх үүрэг нэстэй те. Тэгээд яг бүр баг маг ингээл гоё яриа явуумаар байна гэж бодож байна. Ер нь яг бага ер нь яаж авч явж юм технологийн хуучжуулалттай нэг баг болцсон. За шинэ хүмүүс өндөө байгаа. За тэгсэн чинь таксиний жолооч нар ер нь алинтай нь хайрцаж хаана нь илүү төлхөө ажиллаж явж байна. Яг энэ стартапын бас багийг авч явах гэдэг мань өөр ямар байна? Яг бизнесээ бид нар шууд хоёр хуваачтай. Технологи үйл ажиллагааг хуваачтай. Тэгээд технологийнхан маань бол үйл ажиллагаанд оролцохгүй. Үйл ажиллагааныхан бол технологийнхан доо оролцоно. Яг тэгэхээр нөгөө ийм одоо жишээ нь давхар дуудлагын системээр байна тийм. Энийг нэг юмэр байна. Хэрэглэгч ингээд байна. Өөрөөр технологийн ч өөрсдөө тэрэн дээр аягууртай. Өөрөөр өөрсдийнх нь гарч байгаа код, өөрсдийнх нь гарч байгаа одоо бүтээгдэхүүн алтаагүй байх хэрэглэгчийн одоо тэр юмыг нь бол бид нар хийж өгдөг. Тэгээ яг ингээд хоёр сайхан хуваагаад өвчтдэг. Яг үйл ажиллагаанд шин ингээд технологи ч юм хөндлөнгөс ч юм уу ингээд чи нөгөө технологийн бизнес шүү дээ. Яг технологи нөгөө чинь тэр чинь шийдвэрлж байгаа улсууд нь техстэй ингээстэй гэж олцохгүй байгаа нэг сайн байдаг. Одоо яг тэр нь бол зөв юм байна. Үйл ажиллагааны бага бол одоо тэгэл ингээд бүрдүүлжлээ л та. Одоо бид чинь бас жоохон имзэг ингээд шууд учруу зар тавиад хүн ажилд авч чаддгүй те чим бас нөгөө бизнесийн дотоод дата мата гэл юмнуудаа бас бодно харгалзаж үзнэ. Тэгээ арцсангүй бас ер нь нөгөө технологийн бизнесийн онцлог нь хүний хүчээр биш шүү дээ те цөөхөн үнэтэй байдаг. Тэнгэрээ бол илүү хэрэглэгч суурьтай бас суурьтай нөгөө хичнээн үйлчлэгийг өргөцсөн ч гэсэн хүмүүс маань одоо фустак гэдэг ч тийм олон үйлдэлтэй байгаад л ингээд бол их олон хөнгүүгээр нэмнийх халд гарч болдог учраас олон хилтэс албагүй байдаг. Тэгэхээр одоо юу гэдэг нэг тийм учиргүй нэг юм манай дээр одоо юу гэдэг нэг үе отоход бас бид чинь олоолоо олж шүү дээ. Ууч ингээд өстө жинхэнэ фустак дөрвөлөө хийж бүх юм хийдэг тийм. Нэг үе отоход одоо бид чинь сая нэг 60 орчим болж байгаа юм л ихтэй. Тэр чинь бол манай үйлчлэгч их ч орон тийм ингээд бүгд ороо. Тэгтээ нөгөө үйл ажиллагаа томсон ч гэсэн хэтэрхий тийм нөгөө дагаж хүний хүч томрох шаардлага байдаггүй хүмүүс нь илүү гүйцэтгэлтэй болоод олон талтай байгаад явах юм бол бид нар магадгүй 10,000 жолооч төсөн чинь багаараа байх байхгүй. Тэгэхээр учиргүй тийм нөгөө корпоратын хэрэгцээ тэг корпорат засаглал байх хэрэгтэй засаглалын хямралтай янз янз дотоод одоо тийм асуудал бол гарцсангүй гайгүй. Тэр чигтээ одоо ингээ технологи бизнес нэг стартап соёлороо а жижиг сажиг одоо мэдээж одоо корпорат скилэстэй одоо соёлоос нь одоо тийм соёлтой ганц нэг хүн ороод бидний ажиллаж явах ингээ засаа тэ одоо ингээ төгчгөл болчихоо. Яг Ubicab-ийн үндсэн хэрэглэгч нь яг Ubicab-аас юу хүсэж байна? Сүүлийн 2 жил бас юу хүсв тэ? Тэдрээс бас дурдвал сүүлд бас Ubicab шинжлэгдсэн шүү дээ. Нэгэн том архитектурын шинжилэлт хийсэн тэ. Backend шинжилэлт, frontend шинжилэлт хийсэн. Тэн дээр миний харж ирсэнээр бол map нь бол асар сайжирсан байсан. Тэрийг бол сайжруулсаа гэж хэрэглэгч болох хүсэж байсан. Тэг ингээ харахаар ер нь хэрэглэгчт маань юу хүсэж байна? Яаж вэ? Тэг бидний шин нэг тийм нэг зүрх рүү ордог гомдмор үг нэг Uber-тэй харьцуулна. Тэ? Uber гэдэг тэ. Uber юм байдаг. Uber дээр юм зүс байдаг гэх нэг төрүүлээд хэрэгэлсэн хүмүүс шүү дээ тэ. Тэгэл бидний шин алтан газ тэрийг харж байгаа л тэгээ тэрнээс одоо яг тэрийг хэрэгэлдэг хот юунаас ч манайх шин шал өөр газар байхгүй тэ. Хаягчлт төлбөр тооцоо юм бидний шалтгааллах юм шүү дээ тэ. Банкуд нь тус тустай системтэй төлбөр тооцоо нэгдсэн юм байхгүй тэ. Хаягчлт 0 тэ. Бид хаягчлт хийж такси компани нь бас хэцүү шүү дээ тэ. Такси компани нь таксиныг хийж байгаа байхгүй.
циркийн баруун тал, замын цагдаагийн зүүн талын Union Building энэ гэдэг хайган дээр бид тгийж оруулахаас зурах. Улс нь өөрөө нөгөө бусад улс орон шиг zip codeтэй. Чон хайг гэдэг юм чинь 1600 он Франц төрсэн байгаа хөөх гэдэг. Манайх одоо хүртэл 100 айл гэдэг л да. 100 айл гэж хайг байхгүй. Тэ? Улсын бүртгэл дээр байхгүй шүү дээ. Одоо шинэ тэнд өндөрдөг хүнд иргэний үлхэн дээр тийм хайг байхгүй шүү дээ. Аль хүн болгоно нэг юм хөдөө шиг тэмдэг нэрээр ярьдаг тэ. Тэрний эхлүүрийн бүхий өргөө байдаг. Тэгэхээр бид нар тийм байдлаар ямарчсан хаягчлалтаа хийж байна. Дээр нь бид нар нөгөө сууц өмчтэй холбоотой аппликейшн хийчихэд. Тэгээд Улаанбаатар нэг 400 мянган өрх өгдөг юм байна. 210 мянган хүн орон сууцнд амьдардаг юм байна. Одоо өрхөн. Тэгэхээр чинь дийлэнх нь орон сууцнд амьдарч байна тэ. Орон сууц гэдэг яг амьдрах хүн тэгээд талт гэдэг нь магадгүй орон сууцнд 2 хүн амьдраад гэр оролт олон амьдарч явах үүсэхгүй шүү дээ. Өрхийн тоогоор бол дийлэнх нь юм байна. Дийлэнх өрхөн орон сууцнд. Тэгээд энэний хайгийг хин хамгийн сөөхн өөрөө их учраас бид нар сөөхийн асуудлыг шийдвэрлэх аппликейшн гэдэг утгаар байна. Тэр шилэн данстай байх тэ. Нөгөө мөнгө төгрөг одоо бидний шийдвэр нэг өрөнд амьдардаг л гэхэд төлбөрийн шинэ сөөхийн захирал аваад юу хийгээд байгаа гэж бас тийм маар шүү дээ. Тэр болгоо ямар сөөхийн урал суугаад байлтай шүү. Тэг чи ямар нэг их мөнгө шүү дээ. Тэгтэл бас баг ууш юм биш үү? Тэр чи ингээд нэг айл уусан суулгахаараа. Тэр нь 20 төгрөг шүү дээ. Ханаг 5 6 сая тэгээд нэг цалин тэгээд хоригдлгээл явах хэрэгтэй. Тэр нэгтээ зүг зүг зарцуулагдах хэрэгтэй шүү дээ. Тэрийг ингээд шийдээд үү гэхдээ зөрүүлээд бид тэнд хаягчл шийдчих гээд. Тэгээ ингээд ажиллаад явчихын. Тэгэхээр бид нар бүр хаягчдаг өшөө сайн болгоно. Тэр нөгөө тэмдэг нэрээр нь биш. Яг ингээд аягуур сайхан аягуу одоо орц одоо тэр бол аягуур сайн хийж өгөх байх гэж харж байна. Battery Works-ыг ашиглаж болдог юм уу? Яг нь Battery Works бол манай хөдөө сайхан баггүй. Өвлжөө гэхээр одоо өвлжөө хаана нэ тээ. Битггүй шүү дээ тэр чинь. А бид нар цорын шттэ улс орон тээ. Цаашдаа юу нэгэд технологи хөгжөөд ингээ явах гэж байгаа юм болвол ичлэгтэй нэг тийм том улс биш аах гэдэг. Хот нь тийм. Хот нь тийм том биш тийм. Ингээ 210 мянган орсон суусны хаалга байгаа тийм. 1500 сөөх байгаа тийм. Чин болвол хүсвэл энэ чинь төр нь ингээ хөдлөхөд юучгүй юм аахгүй. Дороо шидэх таас болохгүй. Ингээ сарын сотрол бүртгэжүүлэх аюул. Яа бүртгэжүүлтийн хаяг маяг яагаад хэн болгоо эргэжсэн дугаараа мэддэг шиг zip code-оо мэддэг болчихвол одоо ингээл нэг онлайнаар юм захиалгах төгтөө байгаа шүү дээ. Дэлгэнгүй мэдээлэл гэдэг алдсан бай. Дэлгэнгүүдээр нөгөө тэмдэг нэрэн шүү дээ. Мянган нэрийн атлын байр бэлгээрээ тойрч ороод. Тэгэж бичих хэстэй юм болоо гэж одоо сквал зүгээр хаяга биччих юм бол олохгүй юм болоо гэж одоо тий. Гэхдээ дэлхийн ингэ явж байгаа бид нар Watchy Words бол хөдөө бол байж болно тий. Тэр бол угаасаа концепц ш тийм юм билээ шүү дээ. Хөгжил буураа гэсэн юм шиг байна. Бид нар чинь бол технологийн хэрэглээгээрээ бас тийм биш шүү дээ тий. Одоо нэг хүнд ноктер интернет тэмж смартфон маа гүрэ бол бид чи илүү шүү дээ. Тэгээ тийм учраас оо тэрнэл бол нэг би бол тэмүүлэх буруу л юм байна шүү дээ. Тэгээ. Battery Works-ийн бүр Лондонгоос нэг сахилт ирээд явсан шүү дээ бидтэй уулзаад. Хөдөлгөөд өөр. Хэсмэх те, ирцэн юмсан те. Тийм ирээд тэгээд бид хэд нэг уулзаад тэгээд бид чисэн ярьсан л та. Тэгээд ер нь бол хаягжилттай одоо хүн өмнөх хаяга яа гэж яах дахиад гурван өгүүлбэрж ажиллах гэж. Жаран дим аа. Гэтэ хөдөө маш хэрэгтэй юм лээ. Тийм бах. Одоо чинь ялангуяа тэр онцгой үеийн ашиглаад байдаг Battery Works амар зүг бахгүй тий. Би мэдгүй шүү дээ. За чи өөрийнхөө за zip code та ч юм уу болсон тэрийг мэддэг юм байгаас тий. Тэрч бүхний тэрэ мэддэг. Тэрч нэг логикоор энэ тэр zip code-ийн байшлыг гэдэг мэддэг болтол бол нэг үе хэрэгтэй бах тий. А одоо болов тэр чинь би хаана явж байгааг нэг осол аваартай юм болох тэр Battery Works бол амар зүг. Яг тэр онцгой байдлын юм юм дээр бол айгүй зүг. Хаана явж байгааг мэдхгүй. Тэний юу гэж нэрлэдэг мэдхгүй бол тэгэхээр дуусчих шүү дээ. Тэрэн дээр бол Battery Works маш хэрэгтэй. Хөдөө орон нутгуудад нөгөө өвлжээ аварж байгаа олон тэр нэг хисэн харж ийн өндргээтэй. Тэр мөрөн дээр бол тэр Battery Works маш хэрэгтэй л дээ. UBG-ийн яг хэрэглэгчийн сегментийг авч үзвэл ямархуу харагдчихээн ер нь. Дэлгэрэнгүй хар ярьж болох юм байвал яриач төхөө. Ямар хүмүүс UBG-ийг ашиглаад байна? Тий, яг нь өөрчлөгдөв юм байна. Тий. Эхлээл бол мэдээж ойлгомжтой. Манай засгийн хүмүүс байлаа шүү дээ. Тийм. Тэгээ засгийн хүмүүс гэхэл тэгэхээр бид нар бас их буруу харчихсан бил. Ингээл төлбөрийн чадамжтай учраас ингээд такси дуудаад өршөөрөөд идэм байна гэсэн чинь. Тийшээч нийтийн тээвэр байхгүй юм шүү дээ. Одоо нөгөө хамгийн нийтийн тээвэр байгаа зарчсан. Нийтийн тээвэр байгаа. Тийм шүү дээ. Тийм учраас
хүмүүс тийм шинсэн дурсыг дуудлаг үүсгэхээр үзүүлээд идэгсэн. Улаанбаатар соёл тийшээ энэ төр чи татус байдаг юм шүү дээ. Одоо маш их нэг жигтэй нэг өдөрт хоёр тойрд шүү дээ. Хүн төрийг одоо ямар галт тэрэг шүү дээ. Тэр чи одоо юм шүү дээ. Тэ? Одоо 16 цагаас хоторн гэх юм байна. Тэгэхээр тийшээгээ бол тийм байсан юм билээ. Тэгээ ер нь бол энэ ер нь тийм одоо юу гэдгийг бид нараас айгүй буруу бодоод тэ. Одоо ингээл зөвхөн ингээд зайсангаас их түлхүү хэрэглээд тахаар төлбөртэй хүмүүс ингээд юм байна. Төлбөр шатах чадамжтай хүмүүс гэдгсэн. Яг дуудлагын таксич арай өөр шүү дээ. Одоо нэг гараа өргөө сууснаас нэг яз нэг 1000 төгрөг илүү гарна шүү дээ. Нэг дуудаж хаягнд нэрж байгаа гэдэг утгаараа тийм. Тэгэл тэр нь ингээд хүндтэй дээд юм байна гэдгсэн чинь үгүй байл шүү. Ер нь одоо ингээд хүмүүс одоо шинэ үеч гэдэг юм уу? Одоо ингээд хүмүүс одоо ойлгочих шиг одоо ингээд ер нь энэ Улаанбаатар хотод би машинаар явах гэж. Одоо айгүй олон маань айсууд тийм. Эхнэр мишээ авав, шалхаа болсон. Одоо хурд нь тэр нөгөө тэр виртуал карт холбоотох гэдэг аахгүй. Одоо бид нэг виртуал карт холддог болж байгаа хэрэг одоо. Тэгэх юм нэг дансын сэргэлжих гэдэг шүү дээ. Тэгэх юм бол тэгээ тэврийг хэрэгцээ шийдвэрлэх гэж юм шонж байгаа шүү дээ. Тэгээ эхнэр болж юм. Дээр нь би хүүхдээ өргөж өгөх гэж машин тэрхээ болий. Нэг үе бодоход одоо юу би хийж хүртэв шүү дээ. Хуучин бол бид тэр сурчлаа гэж хэлэхгүй хүнд байл шүү дээ. Нөгөө стандарттай баримтаа зөвхөн зөвдөлтөө бол 200 машинтай. Тэгээд өдөрт хэдэн дуудлага ирнэ те. Зурцлаа юмгууд ирдгүн байж гэдэг хамгийн дөрөнд. Тэ? Одоо бол харин бас тэ дуудаад үзгэн штэ те. Хүмүүс доор нь юм бичсэн. Хуучин UBK-ыг дуудаж үзээ ирдгүй байсан ойлголт болсооч. Хаашаал хутлаа хутлаа гэдэг нэггүйт нь дуудаад үзгэн те. Баталгаа өгч байгаа юм байна. Одоо л нилэн олон такситай нилэн гайг болцсон. Харагдчихсан сүлд. Би бас өнгөрсөн 7 өнөخت машина зарлаа. Машинго амьдралд тавтай морилж байна гэх. Тэгээд яг Улаанбаатар хотод үнэхээр яг машины хэрэг үнэхээр алхалтаа тий. Хаджахтай ажгүй алхаж малхажтай болохоор тэгээд наас цаашгаа чинь яг юм 3 км л юм байлээ. Яг ажлын орчин бол энэ Багтаоргт өнгөрөөд байгаа хгүй. Тэгэхээр алхахад бол ингээл Багтаоргт ингээл 3 км. Бүх яам нэ нэг сургууль нэ бизнес орчин нэ тий. Би бүр чөмд нэг юм хэлчих чинь бүр баяр үү гэсэн. Энэ үзэж байгаа хүмүүс ч гэсэн хотын дараа сая хэлсэн шүү дээ. Дугаар хязгаарт хийнэ гэж хэлсэн байхгүй. Төвчрлийг шийдвэрлэхийг нийт хүн амын 86% нь хүсэж байгаа гэж. Үнэн шүү дээ, тийм ээ. Аа, тэгснээр төг дугаар хязгаарт хийнэ гэж хэлсэн шүү дээ. Би биш одоо хотын дарга хэлсэн шүү дээ. Тийм хэлсэн тийм. Одоо дугаар хязгаарлалт байхгүй. Тэгээ би лавшруулаад яаж хийх гэдэг юм бол хүмүүсээс тодруулсан чинь аа, энэ бүсчилж хийх гэж байна одоо. Өөрөөр хэлбэл хотын дөрвөнөө чиний элдэх 3 км-ийн радиус руу хүн ингээд тэг шондоогоор машинтаа ороод байвал тийм ер нь хүн чинь машины хэрэглэе гэдэг чинь үнэн нийтийн дээр тавтуулсан дээр суугаад баг гэвч тэгээ нийтийн тээврийг ер нь сайжруулдаг гэдэг сая засгийн газар дээр яг одоо ингээд бид нар шингээл нэг юм л бол нөгөө бүх ахыгаа янз бүрээр хэлээд ирсэн ч гэсэн анх удаа аягүй зөрөхтэй сая засгийн газараар үнэхээр улсын нийслэлийн улсын төсөв төлрүүлдэг бүх хөрөнгийг буцаагаад зөвхөн төвжилтэн зарцуулах ингээд 420 хэдэн тэрбум төгрөгийг жил болгон төсөвлөхөөр хэлсэн бил. Зөвхөн төвжилт. Аа нэг төрөлтэй зэрэг авах болсон юм байна. Аа тийм шүү. Тэр чинь энэ юу яагаад байгаа юм бол гэсэн чинь амар зүв байгаа байхгүй юу тийм. Бид нэр улсын хүн амын тал нь Улаанбаатарт амьдарчаа. Тийм 5 км цагийн хурдтайгаар бид нэр хөгжил ярьж болохгүй байхгүй. Тэнд ямар ч ухаалаг аппликейшн солиушн байгаад тийм биз дээ тийм. Тэнд хүргэлтийн үйлчилгээ одоо босод бүх энэ одоо дэлхийн ертөнцийг өөрчилж байгаа юм чинь ашиглахгүй шүү дээ. Одоо 1000 олон жолооч байгаад ингэ зөксөн байхад хаан очиж тэр дуудлага авах юм тийм. Нэстэг одоо Жаласан бүгд амарна нэстэ тэр үеэр бол. Бүгд амарх нь амарна. Тэгэл эсвэл хэрэглэгчт нөгөө илүү VIP MP XL гэж нэг үсгийг авч чадна тий. Тэгээ одоо энэ төвжилтийг ингэ шийдээ. Тэгээд ер нь нэг юм нь нийтийн тээвэр байхгүй байсан. Нийтийн тээвэр байхгүй учраас хүн болгон иргэн пүү тээврийн хэрэгцээг авахын тулд хөдөө машин авчихсан. Яг үнэн дээ. Монголын нийтийн тээвэр таагаа хүн мэлэхгүй явчих шүү дээ. Нийтийн тээвэр олигтой байсан бол хүмүүс тэгэл нийтийн тээвэртэй суугаад явна шүү дээ тий. Тэгэхээр энэ бол нэг юм байна тэгэхгүй. Нийтийн тээвэр дээр гэт машин гинт өссөд бүр 19 онд бид нар чинь 60 мянган машин авсан биш нэг жил. Аа нэг жил бүр нэг амар өссөн гэдэг нь 19 онд байгаа хгүй. Даблцсан ч гэлөө баяр. Тийм. 60 мянган машин аваад аа 1 тэрбум доллар 930 хэдэн сая долларын улсын нийт им одоо экспортын орлого чинь 6 тэрбум байна шүү дээ. Тэгсэн чинь 1 тэрбум 6 тэрбумынхаа нэг нь машин авцсан, жууч машин авцсан. Тэгээд энэ бол бүр яагаад гэж юм тэгэхээр хүн болгоно л хүүхдтэй те одоо хүүхдгөө чи бол авахд шууд хаях хэрэгтэй байхгүй те одоо хүүхдтэй хүмүүс ч биш юм одоо өргөж өгөх гэж л хүүхдтэй улирлын асуудал бас жоох байна. Тэнгүүд бид нар одоо хүүхд төрөлт мөрөлтийн энэ шийдлүүдийг гаргаад өгөх гэдэг. Тэгэхээр тэр нэгэн шийдэгдэх баха. За тэгээ нийтийн дээвэр нэг жоохон ойлгохтой болчих юм бол тэгээд нас цаашаа. Хэлэх гээдсэн.
гол нөгөө буруу алдаа нь болохоор микроавтобусыг алдсан юм. Тэр ч бас нэлээд хөл залгуулдаг ус тээ. Тийм. Микроавтобусыг нэг хэдэн жилийн өмнө, 10 жилийн өмнө халаал. Тэгэл нэг том уурын автобуснуудаа ангил явсан. Өөдөл нь одоо замдаа шатчих шít. Тэгдэж шít тийм. Замдаа зүгээр ингээд шатчих. Ингээд яг орч шатчих таа. Тийм. Бүр юу болоод байна тээ. 80 өмнө парк шиг байхгүй болцсон гэдэг тээ. Бүр толооны өвч юм болцсон тээ. Тэгээ микроавтобус стандартын баталж өгөөл чиглэлүүдийн юм цикл микл хэлбэр одоо тэр маршал 5-ыг тойрдог. Тэ ингээд тойрдог мордог. Тэнтэн ингээд чөлөөтэй тавиад өгчөд бол чинь яах юм бэ? Улс төрн дээр төсөв мөсөв гэж яах сүнхээ явал явахаар. Мик явжсэн бол одоо баг зөвөр микр дээр ап гарч ирэх бас байхгүй те. Юби каби нэг зис нь баг такси биш бас нэг микро автобус гэдэг зис байх байхгүй те. Үгүй яах вэ? Тэгэл зохицуулж шүү дээ. Одоо Uber дээр шатл гэдэг байх. Тий. Пул гэдэг байх. Тэр нөө Сингапурт бид нэг арга хэмжээ зохион байгуулахад үе шууд автобус дууцсан шүү дээ. 30 үнэ. 30 хүн байли бид нар чинь 30 уулаа гэх. Тэгээ за нэгт газраас АЦ-гээс Бэйзэг рүү яаж явах вэ гэсэн чинь угаасаа такси ингээл хідэн такси авах юм бид нар чинь тий. Тэнгүүтээ шууд Grab руу аппликейшн дээрээ Grab-аас ороод таарсан чинь нэг том автобус байд энэ. Тэгэл тэр чинь шууд хүрээд иртэ юм лээ. Яг л такси шигээ хүрээд иртдик. Тэгээл АЦ-гээс Бэйзэгтээ өргөж өгөөл Бэйзэгээс буцаалт цээр рүү өргөж өгөөл тэгээ авчдаг. Тэгэхээр микр тим болчих байсан байх. Хэрэг болчих юм бол. Микр ихэр мараа нөгөө А орлоо хаагддаг та эсвэл уртл нь нуснаа жоохон шахаж мах чих төсөрөд байгаа юм. Шото юм өгчсөн өндөр смарт кондукторгүй те өнгөрөө дээрээс фортоо зөвхөн тойрдог мөр гой зохион байгуулалт болохол. Тэгээ вип микр чиж гарч ирсэн юм те. Чөлөөлөлөө хүн яадаг нэг 30,000 үнэтэй микро гэхэд зубараг ингээл ярьж байгаа 150 байноу те хоёлын нэг дүүг те микро шугамд явуулчихгүй гэл те. Тэгээ стандартын батлаж явуулахлах. Тэгээд мэдээг одоо турк байд юм байна. Одоо хүртэл тэр айгүй алдартай. Кондуктор нь автобусны будал дээр байдаг гинэ. Туркийн нөгөө орилдоггүй. Яг ингээд маршрутаар явдаг. Тэгээд хүн нэг бол захмаар төлдөг, нэг бол бэлнээр төлдөг. Кондуктор нь автобусны нөгөө юунд нь бол хүн багхгүй. Хураадаг тийм байд юм байна. Улаан үедд бол яг ийм гоё тий транзитууд ингээд явдаг юм байна лээ. Нийт дээврээ хөгжсөн, одоо нийт дээврээ хөгжүүлсэн улс л дайггүй байдаг үстэй. Улс орнуудыг 6 тэрбум долларынхаа 1 тэрбумын тэ иргэн бүү тэр хэрэгцээ хангахын төлөө гаргаад тэр нь тэрийг явуулах гэж 2 тэрбум долллараар шатхан торсох материал хэрэгт нааш 3 6 дөрвнийхөө 3-аар нь хуш мишнээ явуулаад шатчих. Тэгэхээр чи амжилттай шүү. Тэгэхээр чи доллар нь яваад нөгөө би нэр өнгөө ярих. Манай нэ доллар өсөх тухай. Тэгээд доллар өсөөд бидний амжилт амжиргаа ер нь цалин ингээд уг нь ингээд айгүй өссөн юм шиг байна тэ. Тэгсэн чинь долларт нь үржүүлэнгүүт хүү хэвээ. Тэгээд тэр шиг одоо яг ингээд энэ ханш энэ бүх юм чинь нөгөө улс юун дээр яваа гэхээр бид нэг тодорхой баялгаа зараад буцаагаад өөр хэрэгтэй юм авч штэ. Тэр хэрэгтэй юм машин битий байгаа салсчих. Нэгэнт бид нар өөрсдөө чи 3 сая хүнд 1 сая машин биш төгөө. Одоо Улаанбаатарт 1.6 одоо хэдэн сая юм те? 6 сая хүнтэй 600 мянган авто машин төвш. Үгүй яриад байгаа юм байна. Талаас нь те. 3.1 одоо үлгэдэх хөвгтөөр 3.1 энэ яагаад бид машинтай болох гэдэг юм үгүй. Нийтийн тээвэр байхгүй, сонголт байхгүй. Энээс болж байгаа хэрэг. А нэгэн тод UB cab ингээ үртэмчтэй, UB cab шигч олон юм гарч ирэх болох. Гэхдээ UB cab наа ингээ байж хахад хэрэглэгч одоо машин авах бодох хэрэгтэй байхгүй тэр ойлгох хэрэгтэй. А харин төрчих нь юу гэхээр энэ үйлчлэгэн нийтийн тээвэр шүү дээ. Чи хэн болгон дундаа хэрэгжилж штэй те. Энийг илүү хөвөл нэмчих хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй ингээ реклама зогсоо мөксөө гэж дагтлаа те. Энэ бол буруултаа. Тэгээд энийг бол шийдвэрлэх хэрэгтэй. Заашгүй шийдвэрлэх хэрэгтэй. Бид нар бол нэг энийг бол цаг хугацааны асуудал гэж байна. За тэгээ UB cab дэжтэй бүгдээрээ одоо тэгээ UB cab бол яхаа харахгүй одоо Монгол улсын хамгийн хайртай аппликейшн хэрэгцээтэй аппликейшнуудын нэг байдаг. Хүн болгон одоо зүв ажилласаа зүвч гэжтэй одоо сайн л ингээд ажилладаг хасаа л гэж боддог аппликейшнуудын нэг шүү дээ. Тэгээ хин чи энийг зогсоосоо гэж боддггүй яагаад тэгэл энэ чинь бид нар одоо төр засгийн хараа хяналтгүйгээр ард иргэд компани хоёр нь хамтраад одоо хийж байгаа л нэг компани гэж би хараад байдаг байхгүй. Хүн болгонд хэрэгтэй. Тэгэхээр UB Cab-д одоо нэгдэх болсон би одоо чинь хувь юм дээр хэлэхэд наад чиг зөндөө олон хүн байгаах гэж бас бодож байна. Тэгээд яг үнэхээр бас яг чинь хэлсэн шиг тэр нийтийн тээвэр нь үнэхээр өгччих юм бол одоо бид нар машин ам үнэхээр явах гэдэг тийм 3 км дотор машин унаад явах тэл гэдэг зүйл байгаад байна. Тэгээд тэр салбарыг хөгжүүлж байгаад маш их баярлаа. Өнөөдрийн одоо уулзалтанд өнөөдрийн нэвтрүүлэгт оролцсонд маш их баярлаа. Энд бүх зүйлсээ уулзсанд маш их баярлаа. Тэгээд үдсэн хүмүүстээ маш их баярлаа. Тэгээд 5 дугаар сарынхаа грайндер бүгдрээ уулзцгаая. За энэ бол отхоо гэдэг залуу байлаа. UB Cab хамтруу үсгэн байгуулагч гүйцэтгэг захирал юм хүмүүс байна. Тэгээд бүгд бас инстаграмын дагаараа инстаграмтай болоо. Аа, яг нэг юм байгаа. Тэгээд Twitter дээр өчтэй байгаа.
Facebook дээр бас хүчтэй байдаг. Тэгэхээр social сувгуудын дагаараа яг уулзход бас нийлттэй явах бах тий. Чамтай уулзах юм бол тийм баа. Тэгээ бүгдэрэнд маш их баярлалаа. Бүх залуучуудтай амжилт хүсье.